тэргүүлэх сайтуудын нүүр хуудаснаа нийтлэгдсэн дэлгэгдсэн байх юм. За нийгмийн өргөн сүлжээ бас өнөөдрийн хувьд бас идэвхтэй байх шиг боллоо. Facebook, Twitter-ийн орчинд бол ерөнхийдөө нөгөө хазаадсан нурах гэж байгаа байшингаас эхлээл за одоо Монгол улсаас одоо онцгой хэмжээний авлага авахар болчихсон гадаадын иргэний амь наснаа алдсан байдлын тэргээд ерөнхийдөө олон асуудал дээр иргэд янз янзын байдлаар одоо санаа оноо гуралдуулаад иргэж явах шиг байна. Өнөөдрийн голлох мэдээллийг үзэгчдэд чи нэг багцлаад дуулгадаг уу? За голлох мэдээлэл бол зүгээр зарим мэдээллийн чанартай зүйлийг дуулгая л да. За ямар ч гэсэн өчигдөр хууль зүйн сайд бол эрүүлжүүлэх албыг цагдаагийн байгууллага шилжүүлэх хуулийн төсөлтөөр ажиллаж байна гэдгийг хэлсэн байгаа. Удахгүй бас энэ буцаа цагдаагийн байгууллагатай шилжих юм байна гэсэн ойлголтод хүрчүүлэх баг. За нөгөө талаар гэх юм бол одоо энэ зүүн аймагуудад гарч байгаа галт төмөрийн нөхцөл байдал дээр Монгол Улсын ерөнхийлөгч өөрийнх нь биеэр очиж бас танилцж уулзалт хийгээ явж л байгаа юм байна. За өнөөдөр улсын хурлын чуулган дээр бас нөгөө хүний эрхийн гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хуулийн төсөл ерөөдөө босоод аваад ороод ирлээ удахгүй хилцэхдээ батлагдсан. За тэгтээ шууд ингээл нөө эрүүгийн хариуцлага үүргээд барьж хордгоосоо илүү өрсөн сэргийлэх арга хэмжээнд анхаарал хандуулъя гэдэг асуудлууд ерөөдөө яригдлаа гэх мэтийн зүйлүүд л байна да мэдээллийн. За өнөөдрийн хувьд бол харин хааш 2-5 асуудал чинь нэг жоохон нам жоохон байгаа юм уу? Энийг сөхөж ярьж байгаа хэлж байгаа ийм хүн алгуулчлаа шүү дээ. Ер нь өргөн барил санаа намарчлаа. Тэгэл ер нь санаа намарчлаа шүү дээ. Иргэлж авлагсан тэгэл ер нь таг боллоо шүү дээ. Нэг талаас юм дуурчих юм бол буруудчих гад. Нөгөө талаас юм хэлчих юм бол буруудчих гад нэг ийм хүн нөхцөл байлаа. Бас нэг зүйл хэлүүлэхэд хуучин сангийн дэд сайдаар ажиллаж байсан хасын гих тодтолтой ган хуйг харцаг ган хуйгт бас гомдол гаргасан байна. Сүхбаатар дүүргийн цагдаагийн дэлгэр хэлтэст. Одоо олон нийтийн сүлжээгээр намайг дайрт оромжилт гүтгэн гүжирцсэн гэдэг асуудлаар гомдол гаргаж байгаа юм байна. Энэ асуудлаа өнөөдөр өөрийнхөө бас Facebook хуудсан дээр гаргасан байгаа. За яг энэ ч ингээд харагдаж байна л да. Сүхбаатар дүүргийн цагдаагийн дэлгэрээс гомдол гаргах нь гээд за харцаг амьдаа минь хас банкны бүх бүсгүүчүүл миний эхнэр хүүхдүүд бөгөөд надаас уушлах болно доо хамгийн наад захна гэсэн байгаа. Тэгээ ингээ гомдол гаргасан ган хуйг гээд гол шалтгаан гэх юм бол одоо хүний одоо санаанд оромгүйгээр дайрч одоо олон нийтийн сүлжээ болох Facebook миний хуудаснаа ирээ зэрэг үг гэж миний өмнө ажилтдаг хас банкны бүх царайлаг бүсгүүчүүлд 90 мянган харьцаанд орсон гэж миний болон миний гэр бүл ажил төрлийн холбоотой бүх хүний нэр хүндэд ноцтойгоор алдлаа энэ талаар баримтыг авсарлаа гэд ингээ явуулсан байна л да. Тэгээ энэ хоёрын орол Facebook-оор бас жоохон маргаан үзсэн юм уу да янзсан. Тэгэл одоо нэр нэгтүүд нэгээ шүүхтэд яваад байгаа мэдээлэл бас өнөөдөр үзэгчдэд дуулгаж хэлж байгаа юм байна тийм үү? Ураагаа хэлчихв. За тийм. Монгол комментэд нэгдэцгээе. 18 цаг 3 минут үзэгч та бүхэн бас цагаа тааруулаад дэлгэцэндээ ойртоо цуугаарай. Өнөөдөр 7 хоногийн сүүлийн өдөр та бүгдийн санал сэтгэл дээр төгсгөлж нэвтрүүлэх голчилж очих учиртай юм. Монгол коммент хаягууд руу та бүхэн өөрсдийнхөө үзэл бодол санал сэтгэлдлийг цензургүй сайхан илгээх боломж байна. Хамгийн гол нь баримтат түшиглээрэй гэдгийг тодтогч хэлье. За Монгол комментэд хаяглагдсан загтлуудыг өнөөдөр нэлээд явуулна. Ерөнхийдөө сүүлийн хэсэг хугацааны туршид бас Монголын комментчдаас маань иржсэн санал сэтгэлийн дийлэнх нь бол нэвтрүүлэг дундуур явж байгаа реклам сурталчилгааны асуудалтай холбоотой байлаа. Нэг үгүйнийг хэлэхэд бас телевизийн захиргаа удирдлагын хилтэст хүртэл хандсан хаягласан гомдол, шаардлага одоо санал сэтгэгдэл загтлаар, ам байдлаар, утас шүрмсөөр янз янзын байдлаар ирсэн. Монгол коммент нэвтрүүлэг ард түмний чөлөөт энэ гэдгээ. Олон нийтийн үгүйцэл бодлыг дамжуулах гүүр гэдгээ. Энэ бол ямар нэгэн бизнесийн байгууллагын эрх ашигт одоо давж үйлчилдэг ийм зүйл баймааргүй байна гэдэг ийм шаардлагуудыг одоо бүжээ битэрч гэсэн удаа дараа л хэлж идэг. Дундуур реклам гараад араас нь уулзахтал ерөөсөө үгүй наа рекламч хараад эндүү юм а та хоёр гэж нэг иймэрхүү нөхцөл байдал бол удаан үргэлжилсэний эцэст бол бас та бүгдийн яг үнэхээр хүссэн шаардсан энэ шаардлагач бас манай телевизийн удирдлагуудын сонорт хүрсэн асуудлыг шийдсэн. Өнөөдрөөс эхлээд Монгол коммент нэвтрүүлгийн дундуур 1 минутын реклам явахгүй нэ гэдгийг би бол одоо баттгаж хэлмээр байна. Миний хувьд бол одоо их тийм сайхан л мэдээ сонсогдоод байгаа юм шүү дээ. Эх 7 хоногоос эхлээд даваа гарагаас эхлээд Монгол коммент нэвтрүүлэг 18 цагаас 18 цаг 50 минут хүртэл явна. Энэ хооронд бол ямар нэгэн байдлаар реклам одоо дунд нь байршихгүй нэ гэдгийг одоо яг энэ захирал удирдлагуудынхаа өмнөөс тэр хүрсэн шийдэл дээр нь бол би үзэгч та бүхэндээ дуулгаж хэлэх гэсэн юм. Энэ бол бас Монголын олон комментчдын хүсэл шаардлага биелэлээ болж байгаа нэг хэлбэр. Нэг зүйлийг бас зүгээр юу гэдгийг бодож ойлгох учиртай. телевиз гэдэг бол ерөнхийдөө Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны олон телевизүүдийн нэг нь. Ёстой нэг нааша гэсэн 5 секундын реклам болгоноор л ажилчдынхаа цалин хөлсийг тавьдаг, унаа унш бусад зардал хангамжаа зохицуулдаг ийм л одоо арилжааны өргөх юм бол тэр бизнесийн чин чанартай байгуулга юм шүү дээ. Энэ бол үндэсний олон нийтийн телевиз биш. Ямар нэгэн байдлаар танаад одоо хойморч урилгагүй очсондоо сард 1300 төгрөгийн хураамж авдаг телевиз бол бид биш. Тэгэхээр бидний одоо амьдрах, оршин тогтнох,
цаашаа үйл ажиллагаагаа явуулах боломж олцсон байна. Үнэхээр гацаа авахгүй тэр реклам юм аа. Гэтэ юм бас хэмжээтэй байх ёстой юм бай. Аль болох учир зүгийг нь олоод зохион байгуулалтанд ороод явбал болдгийм байна гэдэг ийм шийдэлтээр хүрээд Монгол комент нэвтрүүлгийг ямар ч байсан ихний ээлжинд тэр реклам сурчлагаас нь чөлөөлөё гэдэг ийм шийдвэр гаргасан шүү. Одоо захирал удирдлагуудаа одоо баярлалаа. Одоо тэгэхээр барахгүй сууч. 50 минутын туршид рекламгүйгээр хоёулаа үзэгчтэй хүрнэ гэсэн үг бол тийм л болж байна. За тэгвэл үүнээс хойш би бас нөгөө аягтаа усаа оруулж ирж байхгүй бол. Бас нийлээд юм болох бах та. За ийм байгаамаа. За ингээд энэ мэдээлэлээ би бол одоо ер нь дуулгая гэж их л одоо хүслээ тэгээд хэллээ. За өнөөдөр улбар шаруудын өдрөө сар бүрийн 25-ны өдрийг нэгдсэн үндэсний байгууллагаас охид эмэгтэйчүүдийн хүчирхийллийн эсрэг хамтаа нэгдэх өдөр болгож Оранж Day хэмээн нэрлэсэн байдаг. За энэ өдөр 100 гаруй улсын парламент бол улбар шар өнгөтэй оролтоор гойдог гинэ. За тиймээс улсын хурлын гишүүд өнөөдрийн чуулганы хуралдаанд оролцохдоо улбар шар өнгийн ийм одоо оролт зангаагаар эзэлсэж гангарсан байжээ. Энэ мэдээллийг News цэгмээ сайт шар хуудсан дээр байршуулсан байна дээ. Их хурлын эмэгтэй гишүүд бол ийм шар оролттой. За ирчүүд нь бол ийм шар зангаатай эзэлсэж ирсэн юм байна дээ. Тэд бол охид эмэгтэйчүүдийг хүчирхийллээс хамгаалах энэ одоо үйл хэрэгт төрийн түвшээдийн хуваар бол бас манлайлах гэдэг юм уу. Тим хэмжээний оролцоотой байх ёстой гэдэг үүргээр хариуцлага ухамсарлаж байгаа юм байна. Ньюсийн хүнсэн өнөөдрийн дараагийн нэг материал хан уулын залуус Борцгаа ингөрнүүлээд эхэлсэн байж. Ёстой нөгөө нэг тэнхлүү явахад тэмээгээр тусалснаас твдэж явах твнээр туслаа гэж үгэд. Зүүн аймагуудад гарч байгаа галт төмрийн нөхцөл байдал үндсэндээ гамшиг хэмжээнд хүрчлээ. Дорнод аймгийн нутаг дэвсгэр бол одоо баг бүхэлдээ шахуу галын нөхцөл байдалтай Монгол улсын төрийн тэргүүн очоод газар дээр нөхцөл байдал дээр нь ажиллаж чинь танилцж байна. Гал бол одоо зогсох янзгүй байна гэсэн ийм зүйлийг ярьж байна. Тэгээд энд бол ойролцоогоор 1700 орчим албаагч бие бүрэлдэхүүн болд ажиллагдаад энэ төмрийн голомтод ажиллаж байгаа юм байна. Тэгээд энэ хүмүүсийн одоо хувцас хунар босод хэрэглээгээд маш олон зүйлс өдөр тутам шаардагдж байгаа учраас хан уул дүүргийн залуучууд бол өөрсдийнхөө хэмжээнд нэгдэж зохион байгуулалтанд ороод Борцог гэдэг ийм сайн үлсээ энийг ихтүүлж байгаа юм байна. Тэгээ 20 цагийн турш бол Борцог хайрж байгаа. Одоогор зогсолтгүй. 1700 иргэний Борцгийг хайрж байгаа. 1700 иргэнд 20 цагийн турш бол Борцог хайрж 2 тонн гурилаар Борцог хийж байгаа юм. Тэгээ маш олон цэгүүдэд бол энэ Борцог хайрах ажлаа хийж байгаа. Тэгээд ингээд хайрцаглаад сав баглаа бодолт нь хийгээд ингээд дандаа залуучууд бол гал төмрийн гамшигт өртөж байгаа аймаг сумдын тэр түүмэртэй тэмцэж байгаа цагдаа хүчний байгууллага онцгойгийн аврагчид гал сөнөөгчдөд бол ядаж одоо нэг Борцог идэхт амархан шүү дээ. Манайхан чинь нэг амар байдаг шүү дээ. Кармалаад идээ явж байгаа ч гэсэн нэг сууж тусч идэх шаардлага бараг байхгүйгээр ийм аянд бол хаан уулын залуучууд нэгдсэн байна лээ. Сонирхуулаад усгүй яах вэ хүн чадлаараа шүү дээ. Хүн чадлаараа тэмээ тэнгэрэ гэж ямар ч байсан бол хэрэгтэй тэр нэг зүйл нь болж очих байх гэсэн бодлого хүсэл байгаа юм. За өнөөдрийн супер сенсац инээ өгшөө. Jim Doc гэдэг энэ хүү яаваа гэж. 4-р сарын 23-ны өдөр нас орсон юм байна шүү дээ. За. Blue Sky гэж зочд буудлын энэ чинь тий Канадын хан ресурс компани захирал. Хан ресурс гэдэг компанийг манайхан бол андахгүй сайн мэддэг болсон. Монгол Улсын засгийн газартай олон улсын шүүхээр мэтгэлцээд эцэстээ Монгол Улсын засгийн газар хан ресурс компани өмнө ялагдал хүлээсэн. Энэ компанид 100 сая $100 мөнгө төлөхөр болсон. 100 сая $200 тэрбум төгрөгийн өрөнд орсон хан ресурс. Яг ийм үед дээр нь нөгөө хан ресурсын гүйцэтгэх захирал Jim Doc Монголд амиа алдсан мэдээлэл дэлхийн нийтэд гарчлаа. Тэгээд ингээд Blue Sky гэдэг зочд буудлын өөрийнхөө байрлаж ирсэн өрөөнөөс л олдсон юм байна. Тэгээд энэ дээр бол цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээллийн төвийн дарга цагдаагийн өшөөж Баатархүү сэтгүүлчдэд мэдээлэл өгсөн юм байна. Тэрээр бол гадны ямар нэг нөлөөгүй гэсэн дүгнэлт гарсан гэж. Өчигдөр шүүх хэмнэлгийн задлан шинжилгээнд оруулсан шүүх хэмнэлгийн задлан шинжилгээний хүрээлэнгээс урьдчилсан байдлаар өвчний улмаас нас орсон байна гэсэн мэдээлэл өглөө. За нарийн шинжилгээний дүн 14 хоногийн дараагаар нь талигч Монгол улсад 15 оны 4-р сарын 19-ний өдөр ирсэн байжээ гэж. За ингээ хан ресурсын захирал Монголд нас орлаа. Нэгдэх асуудал нь. Хоёр дахь нь юу гэдэг энэ одоо янз янзын элдв цуурхал дуйлааны газар асуулахгүй гэж одоо манай хууль хяналтын байгууллагынхаа хурдан шуурх арга хэмжээ авч байгаа хэлбэр юм шиг байна. Тэр энэ дэр нэг зүйлийг гайхаад байгаа. Шүүх хэмлэг ямар хурдан дүгнэлт гаргадаг болсон. 23-нд нас орсон хүнийг 24 цагдаагийн байгууллага нь шүүх хэмлэгийн дүгнэлт үндэслэж байгаа ярьж шít. Энэ хүн гадны нөлөөгүй гэж. Гэхдээ яатсан хүн одоо яатсан дөрвөн настай охин бусдын гар тамлуулж нас барахад шүүх хэмлэг тэрийг бараг сар шинжлээд мэддэггүй юм бэ. Тэр нэг ийм нэг сонин өнгө мөнгөний ч гэх юм уу, албан тушаалын ч гэх юм уу, нэг ийм гачин тогтолцоо бас энэ манай шүүх хэмлэгт байна гэдэг нэг зүйл харагдчих. 3 дугаарт нь
Одоо хан ресурс яах вэ гэж. Хан ресурс яах вэ? Монгол улс одоо дэлхийн нийтэд ямар байдлын мэдээлэл мессежээр очиж байгаа болоо гэдэг зүйл. Энэ мэдээлэл дөнгөж явсан, энэний араас ямар зүйл явсан гэхээр зэрэг хан ресурс энэ Монгол улсын объектууд байд юм байна шүү дээ. Гадаадд одоо Америкт, Нью-Йоркт, Вашингтонд ч юм уу те улсын өмчийн тийм барилгууд байд юм байна шүү дээ. Одоо манад ч гэсэн биш шүү дээ. Оросуудын өмчийн объектууд ганц нэг байдаг. Тэрийг битүүмжлэх ажил эхэлж байна гинэ. Өөрөөр хэлэх юм бол тийм айдас автаад эхэлж байгаа юм уу та? Монголд ажиллаж явж байхдаа энэ чинь бас нөгөө засгийн газрын төлөөлөлтөд уулзсан гэдэг нь л шүү дээ. Хүмүүс мэдээлэл шүү. Яг үний мөнгө юу? Манай засгийн газрын зарим нөхдүүдтэй уулзсан тэрнийхээ дараагаар юм боллоо гэдэг юм яваад байгаа юм. Хэрвээ үнэн болвол бас юу яасан гэдгийг сөхөхөөр их ноцтой болох гэж байна. Ямар ч үсэн бол гадаадад байгаа тэр Монгол улсын төрийн өмчт объектуудыг хан ресурсийнхан болоод битүүмжлэх хүсэлтүүдээ тэр арбитрийн шүүх мөхт өгөөд эхэлчлээ гэдэг зүйл яригадаад эхэлж байна. Өөрөөр хэлэх юм бол 100 сая доллараар авах арга замаа энэ гүйцэтгэх захирал нь асуулсан өдөр дээр л баг давхцуудаад явж гинэ л гэсэн үг болчихж байна. Гэж ойлгогдохоор байна уу? За энэ мэдээ цэгийн сайт дээр өс. За өнөөдөр улсын их хурлын нэр бүхий гишүүд засгийн газрыг огцруулах санал гаргана гэсэн материал тавигдлаа. Дөргөө цэгийн сайтын нүүр хуудсан дээр байна. Улсын их хурлын гишүүн өргөдлийн байнгын орооны дарга Баасанхүү Эрдэнэс таван толгой компани 1072 хувьцааны асуудлаар төрийн ордонд бол мэдээлэл хийсэн юм байна лээ. Тэгээ энэ үеэр тэр улсын их хурлын өргөдлийн байнгын орооноос өнгөрсөн 2 дугаар сард тогтоол гаргаж иргэдийн 1072 хувьцааг үнэлгээтэй болох асуудлыг 5 толгойн гэрэг хэлэлцээ тусгайсан бүлэг болгож оруулж иргэсэн үргийг засгийн газар төгсөн гэтэл шийдвэрийг сайхан бэлгийн удирдсан засгийн газар хэрэгжүүлээгүй. За мөн оюутлогоо асуудал дээр энэ нөгөө татварын өсөөл уучлалт үзүүлж байгаа энтер гэдэг зүйлс дээр нь үндэслээд сайхан бэлгийн засгийн газрыг огцруулах асуудлыг улсын их хурлын нэр бүхий гишүүд тавина гэдэг ийм мэдээллийг нийгэмд мессеж болгож цацлаа. За ингэж байгаа юм. Тэгэд ингэсэн чинь энэ дээр нэмээд за одоо юу гэдэг Баасанхүү тэргүүтэй гишүүд ч юм уу би даасан гишүүд нийлээд засгийн газрыг огцруулах асуудлыг тавих. Дээрээс нь ардын намынхан ч бас мэдэгдсэн байгаа шүү дээ. Та нар өрийн таазыг өсгөх юм бол би засгаас гарлаа гэж. Ардын нам засгаас гарсан тохиолдолд засгунах уу? Уунаа. Ийм нөхцөл байдал үүсгэхээр юу гэдэг ойлголт хандлага төрөх гэдэг нь хэрэг сайхан бэлгийн тэргүүлж байгаа засгийн газар бас урт насгүй байна гэж. Нэгт. Хоёрт нь эндээс хэн хожиж хэн хохирох гээд байгаа юм бэ гэдэг зүйлийг эрүүлэр харж бодооч гэж би хэлэх гэсэн. Одоо ийм цаг хугацаа монголчуудад байхгүй. Ийм боломж ч байхгүй. Энд юу гэдгийг засгаас гарч яваад ардын нам хожихгүй. Сайхан бэлгээ огцруулчлаа гэд ардчилсан нам хохирохгүй юм баггүй. Нам яллаа. Нам ялдагтлаа та биш. Ард түмэн хохирж байгаа маа. Хилцэгдэх маш олон чухал асуудлууд энэ дэр нураад үлдэнэ. Үлдсэн жил хүрэхгүйгийн хугацаанд дотор дараагийн засаг томилох, дараагийн засаг огцруулах хэрүүлийг хиймээргүй байна. Эдийн засгийн нөхцөл байдал чинь ийм. Стратегийн ордуудын чинь гэрээ хилцээр ийм. Гадаадын хөрөнгө оруулалт тэр иргэдийн чинь цалин тэтгэвэр энэ. Улс оронд үүсэж байгаа энэ гамшигын нөхцөл байдлууд чинь тэр гээд ярил л та цөмөрөө. Төрөөрөө оролдож сууж ах цаг мөн үү энэ. Та хоёрдугаар их балаа юм гэдэг. Энэ ус төргөөс юм үнэхээр өчтөржөнгөө би нөгөө юу үзүүлсэн шүү дээ. Отгонбаяр гишүүнээс эхлээл Хүрлбаатар гишүүн те бүгднгийнх нь яриаг би сонсгосон шүү дээ. Ардын нам өр нэмэх юм бол өр нэмэх асуудлыг ярих юм бол бид нар засгаас гарна шүү гэж тийм үү? Тэгэхэд өнөөдөр чи ийм мэдээлэл тавигдлаараа. Монгол ардын нам өөрөө Чингис Самура бондоос нэг дахин их үрийг тавих гад зүтгэж эхэлж байна гэж. Өчигдөр энэ нөхдүүд чинь нэг төгрөгний ч өр нэмж тавихгүй гэж ярьж байсан хүмүүс шүү дээ. Чи нараа. Өр нэмэхгүй гэдэг Монгол ардын намынхан Чингис Самура бондоос нэг дахин их үрийг тавихаар зүтгэж байна гэж. Энэ байж ардчил нам улс орноо үр зөөлөнд живүүллээ гэж шоудсан, тэдний сурчлага ард түмэнд ч хүрсэн, ардчил нам улс орныг үр тавьж сүрүүллээ гэж ард түмэн ойлгосон. Тэр бүхэл Монгол ардын намынхан хамтарсан засгийн газарт орохдоо үр нэмэгдүүлэхгүй гэж гэрээндээ тусгасан гэж. Тэгээд үр нэмэгдүүлэхгүй тулд хамтарсан засгийн газарт орлоо гэж хэвлэлийн урал заалж юусэн гэж. Тэгсэн энэ дээр хараа ингэж байгаа шүү. Ингэж байгаа юм. Эгийн голын усан цахилгаан станцыг бүгд найрамдах хятадаар дулсаас 800 сая $8 зээл авч барихаар бэлтгэж байгаа. Ингээд Монгол ардын намын хамтарсан сайхан бэлгийн засгийн газрын тун ойрын хугацаанд авах зээл нь 2.8 тэрбум $8 болох гэж байна. Өмнө нь Алтан уяг Чингис бондын 1.5 тэрбум, Самура бондын 300 сая $, Хөгжлийн банкны 580 сая $-ын зээлийг авсан. Бас бус жижиг зээлүүдийг нэмээд 2.8 тэрбум $8-ын зээл авсан гэсэн судалгааг Монгол ардын намынхан гаргачихсан шоудаад явж байна. Тэгээ өөрөөр хэлбэл одоо барьцч эхэлж байна. Алтан уяг 2.8 тэрбум $-ын зээл авсан. Одоо бид нэр авна гэж. Тэгээ одоо алинд нь итгэх юм. Энэ бол байж болохгүй нөхцөл байдал үүсэн шүү. Энэ бол байж болохгүй. Бид нар Чингис бондынхоо
хүүг яаж төлөх вэ гэдэг хэрүүлийг хийгээ сууж байгаа шүү дээ. Гац ултгоо байсан. 2017 оноос эхлээд үндсэн зээлээ төлж эхэлнэ гэсэн. Энийг яаж төлөхөө мэдлээ байсан сууж. Дээрээс нь 2.8 тэрбум ам.доллар гэж боддоо 5.6 их найд Монгол улсын жилийн төсөв рүү явчлаа шүү дээ. Ийм үрийг авчрах юм бол Монгол улс эдийн засгийн тусгаар тогтнолоо шууд алдчих. Ёстой өвдөг дээрээ сөхрөө сууж байгаа бол одоо илгээрээ гівтэх ийм цаг руу шаардлага руу түлхэж эхэлсэн. Энэ нөхдүүдийн чинь гарч ирээд ардчлан намынхан та нар үрэхгүй шүү. Тэгэх юм бол бид нар засгаас гарлаа гэдгийн цаад шантаац нь энэ байсан байгаа байхгүй. Өөрсдөө сонгуулиас өртөж бүтээн байгуулалтын ажлуудад санхүүжилт болгож байгаа нэртэй 2.8 тэрбум ам.доллар. 2 тэрбум 800 сая доллар шүү. Энийг маш сайн ухаж үзээрэй үзэгчтэй. 24 цагийн мэн сайт дээр үз байгаа. 2 тэрбум 800 сая долларыг Монгол ардын намынхаа авах гэж байгаа. Ингээд цөмөрөө ирээдүгөө бодороо хараарай. Монгол ардын намынхны авах гэж байгаа, сонгуулиас уртаж авах гэж байгаа 2.8 сая ам.доллар нь хаанаас гэж бүгд найрамдах хятад ард улсаас. Хятадын засгийн газраас 2 тэрбум 800 сая доллар зээлэх гээд явж байгаа юм. Ардын намын удирдлагууд ийм яриа хөрөг хийгээд явж байгаа юм. Монгол улс гэж бүрэн ирэхэд би даасан тусгаар улс үлдэх юм уу? Хятадын 2.8 мянган ам.долларын өрөнд бид нар юу гэх юм бэ? Үн цаас гаргаад авсан бондынхоо хүү төлж чаддаггүй шүү дээ бид нар одоо. Яг энэ бүгд найрамд хятад ард улсаас шалтгаалж байгаа асуудал гэдэг нэг зүйл яригадад байсан шүү дээ. Энэ дэр нэг ийм мэдээлэл одоо тэр номон дээр бичигдсэн байсан л та. Си Жинпин бүгд найрамд хятад ард улсын дараа Монгол улсад айлчлаад явсны дараах нь Алт үеийн засгийн газар унсаа. Унаад ардын намтай хамтрах хүсэлтийг тавиад ардын нам бид яасан ч орохгүй гэж үж байгаад өөрснөө орсон. Тэгэхээр гол шалтгаан нь юу гэхээр зэрэг бүгд найрамд хятад ард улсаас авах гэж байгаа 1 тэрбум долларын буцалтгүй хөнгөлөлтөө зээлийг ардын намыг оруулах юм бол өгнө гэж одоо Си Жинпин дараад хэлсэн гэдэг зүйл яригдд юм бил. Одоо тэр заяа дээрэс нэг ийм юм байна. Ийм юм байна. Энэ хэний хэрэг ашиг явуулах юм бэ? Ямар бодлого явуулах вэ? Өчигдөрхөн суугаад нэг хэсэг чинь өчигдөр та нөхдийн нэг хэсэг чинь бүр нэг намын андууд чинь журмын нөхд чинь сууж хагаад 1 ам.доллар бол нөгөө 58.3 гэдэг хувьас 0.1%-ээр үр өсөх юм бол бид нар засгаас гарлаа гэж ярьсан шүү дээ. Өнөөдөр та нар гарч ирэнгүүтлээ зөвхөн эгийн голын захиргаа станцад санхүүжилтэнд 800 сая доллар хятадаас зээлэх гэж шүү дээ. Нийтдээ 2.8 тэрбум ам.доллар. Энэ ямар бодлого юм бэ? Хиний юу гэдэг төлөвлөгөө хэрэгжээд байгаа юм бэ? Монгол улсыг хаана авчиж яаж ламбардны амьдралаар амьдруулах гэсэн ямар тооцоо төлөвлөгөө явуулдаг вэ? Эгийн голын усан захиргаа станц өнөөдөр тийм хоолой дээр тулцсан юм уу? Тэр захиргаа станцгүй бол бүр сүрж байгаа юм уу? Хамгийн гол нь хаа очиж манайх гэрэл захиргааны хувьд бол бололцооны болцсон шүү дээ Монгол. Нэг үе шиг харанхуй бүдүүлэг байсан үе орхигдсон муу сайнаар хилэгдэн энэ өмнөх үе үеийн засгийн газрууд чи хийгээл байсан. Энэний хүчинд Монгол улс бүтэн бүхэл аймагуд бүх сум суурингууд гэрэл захиргаантай болцсон. Эгийн голын усан захиргаа станц гэдгийг өчнөөн жил ярьсан. Одоо сонгуулийн өмнө ийм оруулж ирэхээр яадгүй гэхээр ганцхан хатгүй. Энэ бол хятадуудын мөнгө төлбөрөө төлж захиалж байгаа Монголын улс төрийн хөгжим. Энэ бол цэвэр сонгуулийн санхүүжилт. Ийм хардлагал төрж эхэлж байгаа. Хардаж болно бид нар. Энэ бол шууд ерөөсөө лоббидж төрд өөрсдийнхөө гар хүлийг оруулах гэсэн хятадын өмнөхдүүдийн захиалга байхгүй. Тэрийг биелүүлэх гэж байгаа улс төр шиг л харагдаж байгаа. Түүнээс эгийн голын усан захиргаа станцыг зүгээр нодлон ярихгүй байсан. Урдсан тэр Чингис бондоо авч явахдаа ярихгүй байсан. Самура бондыг авч явахдаа ярихгүй байсан. Хөгжлийн банк 540 сая долларын зээл авч ирж байхдаа эгийн голын захиргаа станцаа ярихгүй байсан. Одоо сонгуульд өгөхөд ирэхээр яахаараа ингэж ярьдаг юм. Тэгээ бусад 2 тэрбумын юунд зарцуулах гэж. Ерөөсөө юм хийж байгаа нэртэй баах үр авчирна, тэндээсээ завчна, сонгуулийнхаа мөнгийг босгоно гэдэг тооцоо. Тэгж л харагдаж байгаа. Хин байж үү гэдэг энэ дүр зураг харагдана л да ямар ч байсан. 24 цагийн мэн сайт дээр маш ноцтой ийм баримт материалс хөгжсөн. Энийг би бас энэ хууль хяналтын байгууллагын судлаасаа шалгаасаа гэж үзэж байгаа юм. Бид нар 800 сая доллараар захиргаа станц санхүүжүүлнэ. Тэрийг гаднаас зээл авч санхүүжүүлнэ гэж ярьж хахад Монгол төрийн ордон дотор өнөөдржөнгөө хэрэлдсэн хэрүүлийн сэдв энэ шүү. Нэрийн дас хоосон бай. Чи татвар төлж байгаа юм. Авдаг нэг хэдэн төгрөгнөөсөө би ч татвар төлж байгаа. Юунд найдаж, юунд итгээд татвар төлдөг гэж Яматаа ингээд нэг насны бүксэнд нэг хэдэн төгрөг 5 төгрөгийн тэтгэвэр авах юм аа. Тэтгэвртэй санаа зовхгүй байя гэж. Чи өнөөдөр тэтгэврд гарах юм бол чиний тэр тэтгэврийн дансан чи мөнгө байхгүй хоосон бүжээ. Минийх байхгүй хоосон. Энэ тэтгэврийн дансаа улаалгацсан бид нэр. Мөнгөний аваад хааш нь яасан мэдэхгүй зарцуулсан. Зориултын усаар загдсан.
Одоо тэтгэврийн дансаа мөнгөжүүлээ гэдэг ямыг яриа сууж. Яаж мөнгөжүүлэхийг тарьж ургуулах юм. Их хурлын дарга хэлсэн. Нэрийн данс хоосон байгаад 2000 оноос хойш бүх улсын хурал буруутай. Улсын хурал нь нэрийн дансандаа ингээд тодорхой хэмжээний мөнгө харьцуулах гэхээр хүлээж авдаг. Нэг үе үеийн тэр нэг нийгмийн даатгалын сайд нь гүгээд идэг. Тэтгэврийн данс нь хоосгоцсон. Тэгээ нэг энэ сарын тэтгэвэр буух болохоор зэрэг өөр одоо юу гэдэг эрүүл мэндийн даатгалын сангаас ч юм уу бусад сангуудаасаа нэг хэд хэдэн төгрөг татаж авчирч энэ сарын тэтгэврийг өгдөг. Тэгвэл одоо өнөөдөр чи бид нар тэр нийгмийн даатгалд мөнгө төлж байгаагийн хэрэг үр дүн юу вэ? Маргааш тэтгэврт гарах хүн одоо яах вэ? Одоо тэгээд хамгийн гол нь нөө 60-70 оныхын тэтгэврт гарах одоо 50-60 оныхын тэтгэврт гарах цаг хугацаа ирж шít. Хамгийн Монгол улсын одоо бараг сая хүн амтаа болж ирсэн хүн өсний тэр он цаг хугацаад яг одоо ирж байгаа байхгүй. Тэгэхээр одоо тэтгэврийн сан мөнгөгүйгээ сууж ихлээр одоо тэгэхээр л одоо нөгөө нэг асуудал яригдаад байгаа шít. Тэтгэврийн насыг ихсэгнэ гэдэг. 65 хүргэн мөргөн гэл ингээл яриа л их л. Одоо өгөхгүй байх аргаал сэдэж штэ. Ер нь бол 65 нас гэдэг бол яг би одоо их муухай амны бэлэггүй сонсогч яж магадгүй. Энэ бол Монгол хүнд айгүй эргэлзээтэй нас штэ. Чи хараа боддоо 65 хүртэл төр зүтгэжээ. Цаана хэдэн жил амьд байж тэтгэвэр аавна гэсэн одоо яг тийм 100% итгэл байна уу чамд? Одоо заримд нь их муухай бэлэггүй сонсогч яж магадгүй. Гэхдээ юм боломжтой л байх хэрэгтэй. Бид нар Япон биш байхгүй. Хятад биш. Улс их орны чинь дундаж насалт гэдэг юм байна. Эний чинь эрүүл мэндийн салбарын эрдэмтэн докторууд ингээд бүр шаталтай системтэй гаргаад ирсэн баталсан онол байгаа юм. Энэ дээрээ түшгэлж байгаа юм. Түүнээс юу гэдгийг тэтгэврийн данс нь хоосроод эхлэхээр зэрэг насын сунгачаа гэдэг ийм хөгийн балаа ус төр хийж болохгүй байхгүй да. Та нар тэр мөнгийн зарсан шиг эргүүлээд хэрэгтэй цагт нь өгдөг тийм үүрэг хариуцлагатай байл та. Чадахгүй бол тэр хүний нийгмийн даатгал төлсөн мөнгийг замаас нь авч өөр зориулт юмсаар зарцуулдгаа болил доо. Энд тийм биз дээ. Миний мөнгө штэ энэ чинь. Хар ухаанаар бодоод үзвэл бүгднгийнх нь мөнгө штэ. Ажил хийж байгаа бүх хүний мөнгө штэ. Тэрийг дураараа айлын авдарнаас авч үрж болдго юм уу? Хар ухаанаар бодоод үзвэл 22 наснаасаа хойш 65 хүртэл одоо 43 жил улсад ажиллаад тэгээ тэтгэврт гараад за хөөрхий муугар бодлоо гэхэд тэтгэврт гарсныхан дараахан бурхан боллоо гэж бодоход тэр хүний насаараа тэр улсад төсөн татвар тэгээд хин нөх болж байгаа юм бэ гэдэг асуудал. Хинийх ч биш болчихж байгаа. Үр хөвгөтд нь өгдөг тэр тогтолцоо ч гэсэн бас өгүүлэгдэж байна шүү дээ. Ер нь бол ийм чухал сэдвийг ярьж байгаа юм заа юу. Ийм чухал сэдвийг ярьж байгаа, ийм чухал асуудал дээр манай төрийн түвшээд байр суурь илэрхийлж байгаа. Тэгээ өстө бүр аргаа ядчтэй гэмээр хүмүүс байх. Өнөөдөр мэдээллийн цаг цэгмээ сайт дээр байж байгаа. Яг энэ нөгөө одоо тэтгэврийн даатгалын чинь тогтолцооны асуудлаар ярилцж байхад гамбат гişүү ийм ярьж орж ирж байгаа. Тэгээ өөрт нь эргүүлээд их хурлын дарга хариу хэлж байгаа. Одоо ингээд үнээр доохотоо болохоор юм жахгүй юу? Манай эрдэнэ ганцаараа хариуцахгүй. Тэр өмнө одоо юу хийжсэн яаж хийсэн? Ингээ юм ярихаа ярихгүй даа. Эрхийн дагуу ард түмний дагуу асууж шít. Тэг би бүрэн эрхийнхаа өрөөнд зүгээ ярьчих. Эхнийхээ юмыг тодорхой болгоё. Дараагийнхаа үеийг дараа нь ярив. Энэ ард түмэндээ энэ юм ойлгомжтой бол өөрийнхөө мөнгийг өөрөө мэдэх хэрэгтэй юм чинь. Би ч гэсэн мэдэх хэрэгтэй. Тэр хаач чинь тэр мөнгө. Тэр буруутай нөхдүүд нь хариуцлага тооцъё. Тэр нам нь одоо байж л байгаа шít. Тэр мөнгийг таасан. Гамбат хэлж байгаа асуудал руугаа оръё. Ер нь хариуцлага ярих юм бол өөрөө бас 3 жил төсөв батлагтай тэтгэврийн санд мөнгө өгөх саналыг дэмжээгүй шүү дээ. Энэ 76-гийн бүгдээрээ олонх нь дэмжээгүй. Жил болгон Эрдэнэ сайд мөнгө өгдөг. Энэ 76-гийн олонх нь өгдөг байхгүй юу? Эрдэнэ сайдын өмнө байсан хэдэн сайд байдгийг 10 сайд аруулаад тэтгэврийн дансаа мөнгөжүүлэх гэж ярьдаг. Харин би өөрөө чинь зөв юм руу оруулж байна. Өөрөө хадуураад байна. Байхгүй юу? Тийм үү. Тэгээ яагаад бодлоо ойлгохгүй юм шиг хэлээд байгаа. Тийм үү. За бодож байгаа юм шиг байна. Ярьж байгаа асуудлаа ойлгодгоо. Юу болоод байгаагаа мэдэрдэггүй. Тэгсэн хэрнээ мэдэн бодсон юм шиг энэ яриан дундаас нэг амар санаа гарч ирж чи сонсов. Тэр тэтгэврийн дансанд байсан мөнгө хайдсан юм бэ. Энийг өмнөх улс төрийн одоо намууд аваад сонгуулийн санхүүжилтэнд зарцуулсан юм шүү гэж. Одоо өгөөч гэж. Тэгсэн хэрнээ өөрөө тэтгэврийн дансаа мөнгөжүүлээгээд хуулийн төсөл оруулаад ирэхээр эсрэг конопт авчдаг. Тэг ингээд нэг олонний өмнө гарч ирэхээр болохоо шоуддаг. Тэгээ нэмд очиж шүү хэлж байгаа юм л да. Би нэг бүр ингээ нэг дистаралаар нь үзүүлээд ингэж байгаа юм. Тэгээд хоёрдугаар дээр их хурл дээр нэг шиир хитгэ болим байна. Энэ гамбатын байна уу? Гараа явууч. Юу ярьж байгааг мэддэхгүй тэгсэн мөртөө нэг баахан хардлага дагуулсан юм яриад ингээд хашчаад гараад явчих юм. Энэ тэтгэврийн даатгалын санд шимтгэлийн төлөвлөгөө байсан болохоос биш
тэтгэврийн даатгал төлөвлөсөн мөнгөөр сонгуул хийгээд байсан нам байхгүй шүү дээ. Миний мэдхэнэ Эрдэнэ Баярсайхан гэдэг хоёр хүн 2004 оноос хойш нийгмийн даатгал, халамжийн даатгал хоёр дээр ажиллаж байгаа ийм хоёр хүн шүү дээ. Энэ хоёр хүн чинь ажил хийж явах үед ардын намын сонгуулийн санхүүжилтийг тэр тэтгэврийн даатгалаасаа гаргаад өгчихсэн гэж би бодохгүй байна. 12 оноос хойш одоо Эрдэнэт өрөмжин сайд хийх гэж шүү дээ. Ямар сонгуулийн санхүүжилтийг энэ даатгалын мөнгөөр хийчихсэн юм Эрдэнэ. Нууцтай асуудал ярьж шүү дээ. Энийг эрүүл өвчтэй мэддэхгүй яриагаа ер нь цэглүүл яасан. Энэ төрийн суудлын дээр их хурлын гишүүний суудлын дээр сууж нэгдгөө зарим нь ойлгосгүй одоо 3 жил болсон. Ядаргаа болж шүү дээ. Ийм нөхцөл байдлаас нь шалтгаалаад олон түмэн их хурлын гишүүний хэлсэн үг үнэн гэж ойлгочиход бүхэндээ дээ шүү дээ. Хуульцсан байн хооронд дарах хүн. Ямар учиртай юм бэ? Хуульчдын толгой дээр бас нэг юм гэдгээд суухыг хүсдэг юм байна. Бас яа болоогүй эрэгүү хууль ажлыг ахсаж яах гэж яриад байгаа шүү. Тэгчгээд ийм хачин барин тавин балаа юм ярьж яана төр самруулдаг болох хэрэгтэй шүү дээ. Олон удаан бат энэ хурал дээр ийм ярьж байгаа учраас би зориуд энэ хүн зориулж ийм хэлж байгаа. Яах гэж ингэж төрийг дотроос нь самруулж худлаа мэдээлэл тарааж ойр зүрийн устөр хийж идэг. Энэ сонгогчны юм этгээдүүдээ ер нь жаахан чихнээс нь татж яхад гэмгүй дараагийн сонгуулийн юм этгээдүүд гаргахгүй яах уу гэдгээ бодохгүй бол энэ төр самурж байгаа үндсэн шалтгаан энэ дотор л явагдаад шүү дээ. Тодорхой ойлгомжтой ингэж л хэллээ л чи энийг сонсов. Тэтгэврийн сангаар улс төрийн нам сонгуулийн судалгааны санхүүжилт хийсэн гэж. Тэгээд тэрийг хэлж байгаа хүн улсын хурлын хууль зүйн байнгын орны дарга. Тэгээд эрүүгийн хуулийг өөрчлөх ажлын хэсгийн ахлагч гэж. Тэгээд тийм хүн юм яриад одоо их хурлын даргаараа загнуулаад өөрөө та 3 удаа унгаага бидтэй хэдгийн нүүрэн дээр хилүүлж аваад тэгээ нямдрч гүшүүнээр ийм хилүүлж аваад гарч. Хүмүүс нэг мод зов тарин марна гэх юм. Юу анзаарчихгүй арайчтай гэмээр ийм аргаа ядцсан усууд Монголын төвд үнэндээ байгаа юм. Байгаа бүгдээрээ тийм ш. Энд чинь мундаг усууд байлгүй яв. Түр муугаар гэдгийг нөгөө 76 ямаа энтер гэж нэр авдгийн чинь үндсэн шинж 1 2 мэтийн ийм хүмүүсээс л эхэлчихэж байгаа байхгүй. Ганцхан зүйл байгаа. Хэнийг хааш нь яаж явуулах вэ гэдэг сонголт зөвхөн сонгогч бид нар ард иргэдийн гарт толгоонд л байгаа болохоор тэр нэг цаасан дээр бөглөөд явуулж байгаа нэрэндээ асар их ач холбогдол өгөж маш нухацтай ханддаг байх ийм л шаардлага байна. Сонгуулийн үеэр бүгд гоё ярина. Үнэхээр өстө уран донгод. Өстө үгнийх нь дундаас нь сонссон ч итгэхээр адгаас нь сонссон ч уйлахаар гэдэг шиг ийм ямыг ярьж авдаг. Тэр нэрээ тийм хүн байх гэж сонгоо явуулчихар зэрэг одоо энэ бүгд бүтэн хууль зүйн байнгын орны дарга боллоо шүү дээ. Иннээс илүү одоо төр танд яаж итгэл хүлээх ийм юм ярьж идэгэл юм байна. За чамд дараагийн мэдээлэлээ бэлж явах ирсэн сэтгэлүүсээс явуулж тий. Тэрний дараа бас би чамайг ярьж явах хооронд дараагийн сэтгэлээ бас бэлдэх хугацааг авъя. За сайн байна уу? Та хоёрт энэ өдрийн мэнд хүргэе. Оюутны 70,000 хурдан буулгаач. Яагаад өгөхгүй байгаа юм болоо? Та хоёр сургийн гаргаад яг хизээ бухыг мэдээд өгөөч гэсэн байна. За энэ 5 толгойн бусад ордуудаа заавал гадаадын компани гэж байхаар дотоодын компани ч юм уу тийм төрийн өмчөд компани байгуулад ажиллаж болохгүй байсан юм болов уу? Эсвэл одоо оройтсон уу? Гинэ. За 33 дахь сургууль арай дэнтлээ нийслэлийн хэмжээнд сонгоны ангиж байхгүй болгосон байхад төлбөр гэж 180,000 төгрөг нэхэд байх юм аа. Өгөхгүй бол 12 дугаар ангийн гэрчлэгээ олохгүй гинэ. Энэ зөв юм уу? Гэсэн байна. Сайн байна уу? Энэ өдрийн минь түргийа Сэлэнг аймгийн засаг дарга Бүрэнбат танд Сэлэнг аймгийн 60 айлын оршин суугчид талархаж байгаагаа хэлэх гэсэн юм аа. Аймгийн А бүсэд тариалагдаж 60 айлыг хот төлөвлөлт буюу дахин төлөвлөлтөнд оруулж өгсөнд баярлаж байна. Энэ ажил чинь эрчимтэй явагдаж биднийг хашаанда муу усны нүхгүй жорлонч ухах газаргүй хөрсний бохирдол дэд зэрэгтэй хүрчихсэн байг энэ байдлаас хурдан гаргана гэдэгт итгэж байна гэсэн байна. Яг юу гэсэн ч утгатай юм болчих. Баярлаад байгаа мó? Баярлаж байгаагаа илэрхийлж байгаагаараа шүүмжлээд байгаа нү? За Баянгол дүүргийн 14 хорооны 64 дүүрээр 12 давхар лифт нь ажиллахгүй болоод хагас жил болж байна. Өндөр настай хүмүүс 5 давхраас дээш явах гарахад маш хэцүү. Бууж имтэрээ авч чаддгүй сансарт амьдарч байгаа иймд сансарт амьдарч байна. Иймд даруй түргэн ажилд оруулж өгнө үү хотын дарга гинэ. Лифт нь яац юм?
Мэдгүй жил ажиллаагүй юм байна. За энэ ноолуур арай л бага байна. Энэ талаар бодмоор юм байна гэсэн байна. Одоо ноолуурын салбарын чинь 100 тэрбум төгрөг хувааж авах гэж байна. 100 тэрбум төгрөг гэдэг чинь одоо үнийг нэгсэндээ хөөргөдөн л дөө. Би бол тэгж л хараад байна. Хөөргөдөхөөс гадна эн чинь зүгээр ноолуурын үйлдвэрлэл, боловсруулах шатны үйлдвэрлэлийг дэмжих санхүүжилт юм шүү. Одоо тэгж ойлгоод байгаа шүү. тий, боловсруулах үйлдвэрүүд чинь малчтаас ноолуур авна шүү дээ. Малчтаас ноолуур авна. Тэр малчтаас ноолуур ав гэж мөнгө өгöd байгаа байхгүй. Үгүй харин тий. Тий. Тэгэхээр нөгөө хятадуудаас ноолуур авах гээд ингээд хоорондоо өрсөлдөө үүсээ тэрнээс нь хятадууд дээр бол шууд хориг тавьчихад байгаа шүү дээ. Хилээр гарахгүй. Хилээр гарахгүй гэж. Монгол улсын хилээр гарахгүй гэхээр хятадууд ноолуур аваад хэрэггүй гэсэн үг шүү дээ манад. Надад бол одоо чадах чадхаараа л явмаар байна л дээ. Чадах чадхаараа л явмаар байна. Ноолуурын хувьд бол. Тэртээ тэргүй манайхны ер нь хідэн ноолуур өмсдөг. Тэгээ нэг хил ноолуурыг 40 мянган төгрөгөөр авчаад нэг хил ноолуураар хідэн цамц хийгээд тэрийг хідээр зардаг усууд үлээ манайхан. Мэдэн шүү дээ монголчууд мэдж байгаа шүү дээ. Нэг муу малгай оролт хоёрыг хидгээ зогсож яадаг үлээ. Тэгээ ийм байдал ч юм бол амьдрал дараа нийцэхгүй л. Арай өөр салбарыг дэмжмээр байгаа. Арай амьдралтай ойрхон талах гурилныхаа салбарыг ч юм уу тийм. Ноолуураар бол монголчуудын ирээдүй имиж тодорхойлогдох юм биш шүү дээ. За орой минь одоо хаана сонгуул ярих болмоор байна. Монголчууд сонгуулиас өмнө яг 1 жил ярина. Болох жил нь дахиад ярина. Ингэж улс төрчөөд хэрэггүй баймаар юм а 2016 болоогүй байна шүү дээ. Гэсэн байна. За яг 2016 онд бол ярих хэрэгтэй юм биш. Энэ юу нь бол байнга л ярьж явах хэрэгтэй асуудал. Гарсныхан дараа 4 жилийн хугацаанд маргаашнаас нь эхлээл ярьж явах хэрэгтэй. Дүнгээ тавьж явах хэрэгтэй байхгүй юу? За Ганбатын энэ үнэн нийгмийн халамжийн данс Ганбатын үнэн нийгмийн халамжийн данс улаассан мөнгө байхгүй. Тийм ч учраас тэтгэврийн мөнгө тавьж чадахгүй арчаагаа алдаж 5 толгойг өгье гэж сууж байна шүү дээ. Гэсэн байна. 16 дугаар байрны оршин суугчид хэцүү байна. Эрх мэдэлтэй нөхдүүдэд зөв шийдээсэ. За сэтгэлдлүүдээ чи авч байгаараа. Өнөөдрийн дараагийн нэг сонирхолтой сэдвийг би News Tigme сайт дээрээс хүндэж байгаа. Монголын үндэсний бүхий барилдааныг хянахын тулд нийтдээ 4236 ширхэг камерыг суурилуулах ийм популист тогтолцоо дэглэм рүү шилжиж байгаа үндэсний бүхий холбоо. Энийг бас өнөөдөр News Tigme-ийнх нь нэлээд асуудал болгож хүндсэн байна лээ. Олон хүмүүсээс ийм санал санаачлаг гаргаад тэр нь сум аймаг улсын бүх баяр наадмуудыг камераар хяндаг байя. Энэ хөлийн цэцүүдийн чинь хараа хурдан гүйцгээ байж байгаа сайнтай муутай буруу зүрх шийдвэр гаргаад байна гэдэг ийм асуудлыг яриад энэ дээр нь одоо судалгаа явуулаад тооцоолол дүн мэдээллийг нь танилцуулсан байна. Энэ Монгол улс 21 аймагт 331 сумтай, 1 нийслэл хоттой. Үндэсний их баяр наадмын хуулиар жил бүрийн 7 дугаар сарын 11-ээс 13 тусын баяр наадам нийслэлд болж 512 эсвэл 1024 бүх, аймгийн наадамд аймгийнхаа төвд болж 128 эсвэл 256 бүх, сумын наадам сумандаа болж 64 бүх барилдах ёстой. Тэгэхээр барилдаануудыг камераар шүүе гэвэл бүх барилдах нийт 24 дээр 21 аймаг дээр 331 сумаа хоттойгоо нийлүүлээд 353 талбайд бичлэг хийх техник хэрэгсэл байрлуулахаар болж байгаа. За оптикийн онлоор физикийн салбар шинжлэх ухааны анхан шатны аргачлалаар тооцоход нэг талбайд 12 ширхэг камер зайлшгүй байрлуулсан байх шаардлагатай гинэ. За ингэж байж нөгөө талбайн гадуур одоо 360 градусын ийм тойрог үүсгэжээс тэр талбай дээр болж байгаа бүх хөдөлгөөнийг хянах боломжтой гэж магадлалтай гэж 12 камер суурилуулах юм бол. Тэгээ энэний тулд яах вөхөр зэрэг одоо нийтдээ 4236 камер худалдаа авах ийм шаардлага болж байна. Үндэсний бүх, үндэсний баяр наадам. Дөнгөж одоогоос би нэг 7 хоног юм яриа сууж яснаа санаж байна да. Бүхий зүлгийг хиймэл зүлэг болгож байгаа гэж. Төв зэнгэлтгийн ногоон зүлгийг энэ жил байхгүй болгоод оронд нь хүлэмжийн ногоон тэр хиймэл зүлэг дэвсэж байгаа. Одоо дээрэс нь камер дор барилдах юм байна манай бүхчүүд. Би нэг зүйлийг л гайхаад. Яагаад одоо тэр асар хурданд барилддаг тий? Асар богино хугацаанд барилддаг Японы мэрэгжлийн сумаа бүх. Тэр хөлийн цэцүүдийнхаа шийдвэрээс зөрөхгүй яваад иж болдго юм бол. Манайх яага болдго юм бол. Энэ зөвхөн тэр хөлийн цэцтэй байгаа мó? Тэр зохион байгуулж байгаа улсуудтай байгаа мó гэдгийг биш. Өөрөө өөрсдөөсөө бас энэ барилдаж байгаа ноцолж байгаа залуучууд асуугаасаа билээ гэж би бодд. Нэг дөхөөд унахтаа нэг аяндаа бүх хүн мэдж байгаа үл хүн чинь. Би төрүүлээд унчуу, энэ төрүүлээд унчуу гэдгийг хоёрхан хүү хоорондоо барилдаж байгаа шүү дээ. 10-аад юм ноцолж байгаа шүү дээ юм. Тэгээ гүрийгээ зогсчдөг. Энэ бүр ингээ удаа дараа давтагдаад ирэхээр одоо ингээ арга ядсан хандлага ирж байна. Хаана угаа 4000 хэдэн зуун камер байна чинь. Гүр бүх нэг 2 хоногийн наадмыг хянах гэж бид нэр 4000 хэдэн зуун камер авдаг бол нөөлөө шүү нэрээ. Тэрэнд ороод улсаа хянад юм аа үстэй чинь. Хотыг хэдэн камераар хяндаг гэлээ бүжээ. Чи нэг дээр тоог нь хэлчихсэн юм да. Одоо сандгүй.
Энэ нийлд ямар ч байсан 10-1 хүрэхгүй л байсан. 400 хэдэн камер байсан юм. Тэгээд нэг 2 хоногийн наадмаа бид нэр 4300 камерыг хянахын гинэ. Тэгээ нөгөөх нь наадам байна хиймэл зүлгэн дээр явагдана. Гэхдээ харин өөр юм дээр энэ хяналтаа тавил та. Монгол улсад ихэд улсын нийслэл Улаанбаатар хотоос баруун зүүн тийшээ гардаг 2хан том посттой. Тийм биз? 22-ын товчоо, Баян зүрхийн товчоо. Баян зүрхийн товчоогоор алуурчин хүн гараа явцсан байсныг нөгөө Апугийн борлуулагч аймнаас холбогдох хэрэг дээр товчоон дээр камергүй сууж байгаа улсын нийслэл шүү бид. Тэгээд нэг жоохон амьдралтай юм яриул яадын найзуудаа гэж зүр би хэлэх гээд байгаа. За, өнөөдөр бас цаг цэгмийн сайт дээр хотын даргын хүүгийн 5.1 тэрбум төгрөг шууган дэгдэж байна гэсэн ийм мэдээлэл тавигдлаа. Энийг үзүү. За. Ингэж байгаа. Нийслэл хот дэнзэнтэй боллоо гэсэн байна. За үүнийг лавлаж үзвэл хотын дарга Батүлийн хүү Чулуудагийн Grand Line компани гэр хорооллын дахин төлөвлөлт хэмээх нийслэлийн томоохон төсөлд орж инженерийн шугам сүлжээний зураг төсөл хийсэн хэмээн 347 сая 800 мянган төгрөгийг 100% гаргуулan авсан нь шууган дэгдэж байсан бол дараагийн үйл явдал нь үнэхээр олон нийтийн дургуутслыг төрүүлээд эхэллээ. Хотын даргын хүү 11 тэрбумын гэрээ хийж үүнийхээ 50%-ийг мөн одоогийн байдлаар аваад байгаа байна. 4 тэрбум 870 сая 800 мянган төгрөгийг гаргуулад авчихсан тухай гэр хорооллын дахин төлөвлөлтийн тайл нь дурддагдсан байна. Ийхүү хотын дарга Батүл хүүгийнхээ хамт авилгатай тэнцэх газар шалгагдаад эхлэхэд гайх зүйлгүй баримт олонд дэлгэрлээ гэд. Энэ байж байгаа. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн дагуу хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээний мэдээ. Grand Line гэдэг компани дээр 4 тэрбум гаруй төгрөг аль хэдийн гараа авчихсан. Энэ. За ингэж харж. Баян зүрх дүүргийн 12 дугаар хорооны нутаг дэвсгэрдэх амгалан орчмын дэд бүтцийн барилга байгууламж инженерийн сугам шүлжээний ажил зураг төслийн үн Grand Line компани 11 тэрбум 70 сая төгрөгнөөс 50%. За ингээд одоо яагаад 44 болж ирсэн юм бэ? 4 тэрбум 870 сая төгрөгийг авцсан. Тэгээ чи энэ дэр хардаа. Улаанбаатар хотод дахин төлөвлөлтийн ажил хийгдэж болно. Санхүүжилт нь олгогдоод явж болно. Хот сайхан болох гэж байгаа бол даваа асуудалгүй. Ихэнх компаниудынх нь мөнгийг өгөөгүй. Энэ харж. Бүх зурган дээр нар. Ихэнх компанийн нь мөнгийг өгөөгүй. Өгсөн компаниудынх нь хамгийн их нь энэ. Хамгийн их нь тэрбум 158 сая. Тэгэхэд хотын даргын хүүхд болохоор 5 тэрбум төгрөгийг гаргуул авчдаг. Яг дахин төлөвлөлтөд ороод ингээд яг адилхан ажил аваад ингээд явж байгаа одоо энэ заг компани, Цэлмэг, тий? Асар өргөө компани гэдэг ингээд энэ бүх компаниудын нэртэй гэж авсан мөнгөнийхэн дүнгуудын зарим нь бол аваагүй. Одоо энэ стандарт property group гэхэд тэг төгрөг. Эднийх гэхэд яг авах ёстой санхүүжилтанд 423 сая төгрөг байна. Эднийхийг олгодог. Аавгүй хоёрын одоо ийм ажил жишээ тэр ашиг сонирхтын хууль муулинд одоо хашилдгүй юм. Би бүр гайхаад идэх юм. Аав нь дахин төлөвлөлтийн төсөл эхлүүлээд хүүн хэрэгжүүлээд явдаг. Энэ болдго юм уу юу? Сонирхол төгсөл байдлууд байна даа. Завсар сэтгэлдээ явуулаад байгаа шүү бүжээ. За сэтгэл явуулъя. 2014 онд болсон үндэсний спортын 5 дугаар их наадмын үндэсний сурын харвааны шагналын мөнгийг дансаар шилжүүлнэ гэсэн одоо уртл байдаггүй. Энэ талаар асуух сургалж өгөөч ээ. За чанартай зам тавьмаар байна. Японочдоор бүх замаа бариулах хэрэгтэй гэж байна. За тэр тусламжийн борцог хөөрхөн санаа байна. Ядаж явуулсан борцогноос нь гэрлүүгөө шуудаагаар нь зөөхгүй байлгүй дээ. 70 мянга хизээ олох юм болоо тэр мөнгө манай гэр бүл дулаад надад маш хэрэгтэй байна. Заримд нь хэрэг болдгүй юм байгаа биз. Гинэ. За машин ачдаг шигээ хогоо ачдаг болоосай. Төрийн орны цэвэрлэгч 0 цэвэрлэнгээ ярьж байлээ. Төрөлхийн ганц юмаа чиглүүлж гэж чадахгүй гэж төр чиглүүлнэ гэж юу байх вэ? Гэсэн байна. За төр засаг ард түмнийхээ амьдралд багч гисэн анхаарал хандуулж ард түмнийхээ төлөө санаа тавьж та нар өөрсдөө болж болно гэж бодоо юу? Ард түмний амьдрал өдрөөс өдөрт хэцүү болж байна шүү. Төр засаг минь анхаарал таах болсон байхаа. Та 76 2016 оны сонгуульд бүгд огцоргуул таарнаа гэсэн байна. За гадуур барилгын ажил ерөөсөө олдохгүй байна. Солонгос хятадуудыг 100-100-аар нь оруулж ирээд л ажил хийх юм аа. Гэж байх юм. За чи сэтгэлдлүүдэд зэгцэлж байгаарай. За орчин сургуулийн төлбөрийг бас нэмээд байна. Сүүлийн 2 жилд 900 мянгаар нэмчлээ гэсэн. Жилд 450-аар нэмж байгаа юм тийм. Бидгүй сүүлийн 2 жилд ямар ч 900 мянгаар нэмсэн. За урлаг цэгмийн сайтаас би нэг мэдээлэл дуулгах гэсэн дандаа хар мараа муухай юм ярьчих шиг боллоо. Монголын залуучууд дэлхийд дахинд бас өөрсдийнхөө чадах мэдэх зүйлээрээ гайхуулж бишрүүлж явна.
Хүсэгтэнгээд язгуур урлагийн хамтлаг байдгийн энэ залуучууд дэлхийн хамгийн алдартай шоуны нэг Got Talent гэдэг нөгөө Аз ТV зохион байгуулагдж байгаа тэмцээнд нь шилдэг 25-д үлдсэн байгаа мэн. Шилдэг 24-д үлдсэн, 24-д гэсэн. Шилдэг 24-д үлдсэн. Азийн 20 гаруй улс орн бол энэ тэмцээнийг шууд дамжуулж байгаа. Аз ТV-ийн бүх улс орнуудаас бол авьяастангууд цугласан байгаа юм байна. Asian Got Talent гэдэг энэ арга хэмжээний 2 дахь шатны давлага эхэлсэн үндсэндээ онлайнаар санал авах хэлбэрээр шилдэгүүдээ тодруулна гэж. Тэгээд Монголын залуучууд бол ямар ч байсан ТV-ийнхээ одоо шилдэг 24-т бол багтцсан явж байгаа гэсэн ийм сайхан мэдээлэл урлаг цэхимэн сайт дээр гараад ирсэн байна. За залуучуудыгаа бас хүсэгтэй хамтлагаа дэмжээрэй. Азийнхаа шилдэг болгох тэр боломж бол одоо бидний гарт үлдсэн юм байна шүү гэдгийг дуулгаж хэлэх гэсэн юм. За замын хоёроо замын үүдээс өчөж байна. Заавал уншаад өгөөрэй. Замын үүдийн авто тээврийн биржийн дарга нар хятадын 3 автобус явуулаад байна. Монголын талаас 7 автобус явдаг. Нийтдээ 10 автобус явж байгаа. Нэг нь гэхэд 45 хүн суулгадаг. Тэгэхээр нийт өдөр 450 хүн авч байгаа. УАЗ 469-нд 4 хүн авдаг. Тэгээд хилээр нэг автобус ороод 769 оруулдаг. Инхээр 6900 хүний тоо багасаад байна. Замын үүдийн 69 барьж амьдралаа залгуулдаг иргэдийн амьдрал хэсүүдэж байна. Монгол автобусны тендергүй дэлгэрэх төрөд гих компанийн үүнийг шалгуулмаар байна гэхлээр би бас баримт нэхлээ л дээ. За ямар баримт вэ гэхлээр зэрэг ийм хариулт ирж байгаа. Гэхдээ 10 автобус явдаг. Нэг автобус ороод 7 ширхэг 69 ороход 69 суухан олдохгүй. Тэр Монгол талын автобусны тендер нь дууссан гэж байгаа ш. Танахаас ирж суралцж болдгүй юм болов уу гэсэн нэг юм. За энэ олон ирж байгаа энэ асуудлыг бас одоо сурвалжлах баг бүрэлдэхүүнтэйгээ ярилцъя да тийм ээ. Болно байх уу. За Дорнод аймгийн Дашвалбар сумаас иргэн Цэрэн Даш Монгол комент нэвтрүүлэх захиа бичсэн байна лээ. Ийм захиа ирж байгаа. Газар бол улсын үндэс мөн модон. Миний нутгийн газар шорооноос бурхан гуйсан ч бүүг галдан гэж. Домогт хатан мантухай сахарын хутагт хаан халахын цогтхон тайж ойрдын галдан бошгод хааны хатан төрийн том зүтгэлдэн үеийн үед нэр алдраа мөнгөлөн үлдээж харийн дайсны эсрэг эрэлхэхээр тулалдаж яваад алтан амиа алдсан алдарт ануу хатан зэрэг үе үеийн олон сайхан эх орончид маань юуны төлөө эх орон энэ төрлөх нутаг төө газрынхаа төлөө харийн дайсантай алд бие хайрлахгүй тулалдан явж халуун амиа өргөснийг түүхийн шаралдсан хуудас түмэн үед гэрчлэх үзээ. Үүнийг ухаарахгүй эх орноос урамж нутаг ус газар шороогоо гадныханд худалдан баяжигч авилгачин төрийг Монголын жирийн нийт ард түмэн эвлэлдэн нэгдэж эсэргүүцсэн тэмцээд эх орноо хамгаалах цаг маань болсон гэдгийг хэлгэсэн юм а. Үүнээс хожимд бол Монгол ус мөхнэ. Монгол усын үндсэн хуулийн 1-р бүлгийн 6 дугаар зүйлийн нэгд Монгол улсад газар түүний хэвлий ой ус амтан ургамал болон байгалийн бусад баялаг гагцгүй ард түмний мэдэл төрийн хамгаалтанд байна гэж зааж өгсөн байдаг. Иймээс үндсэн хуулийн хамгийн чухал энэхүү зүйл заалтыг хэрэгжүүлж нутаг ус газар шороогоо өөрөөр хэлбэл эх орноо хамгаалахгүй ийм балай төрөөр яах юм бэ бид? Иймээс ийм цэвүүн тийм эмгэнэлтэй цаг тулж ирсэн учраас эх орноо хамгаалах их үйлсэд Монгол хүмүүр нэгдэх ёстой гэсэн байна. Тэгээд Сүхбаатарын хэлсэнчлэн хүмүүрийн хүчин зүтгэл хэрэгтэй гэж байна. Ирэх чөлөөгөө эдлэж эх орондоо ард түмэд жинхэнэ эзэн болцоох цаг ирсэн. Эзэн Чингисийн маань сүнс ивэх биз. Авилгачин төрийг арилгахын тулд ард түмэн за ингээд бас нэг буруу зүйл рүү ахгүй бас нэг жоохон сэтгэл нь огшоод ирсэн юм шиг байна. Урайлаа хийчих. За 70 мянган хязаа буух юм бэ гэд. Одоо энэ оны өмнөхөн яг ийм сэтгэл би бас нэлээд даруулж байсан. Одоо дахиад эргээд даруулж эхлэх шинжтэй боллоо доо. Тэглээ теч. За монголчуудаа 2016 оны сонгуульд маш хариуцлагатай хандаарай. Өнөө маргаашаа битгий бодоорой. Үр хөвгөд хойч үе бодоорой. Олон нам гаргавал 2016-аас 2020 хүртэл дахиад л тохиролцоод ууж идэж дуусна. Бид 2020 онд оройтсон байх болно шүү гэсэн сануулгыг өгж байна. Оюутны 70 мянга яагаад орохгүй байгаа юм болоо. За 70 мянгаар амьдардаг хүмүүс хэцүү байна штэ гэсэн байна. За Говьтай аймгийн 9 булгасмаас хорлмаагаас Монгол комментэд нэг захиа бичсэн юм байна. Сайн байцгаана уу шударгын дуу олж явдаг Монгол комментийн хоёр тоо энэ захиа очих өдрийн мэндийг хүргье. Амьдралд нь сайн сайхныг хүсье гэж баярлалаа. Би Говьтай аймгийн Харьяат дуламж овогтой хорлмаа гэдэг өндөр настай хүн юм аа. Танаа нэвтрүүлэгт хандаг болсон учраас нь манай охин гэрэл туяа одоо 21 настай 1 жил илүүгийн өмнөөс тарих толгоо өвддөг, оочдөг, бөөлждөг, нүд нь хүртэл солир болоод Улаанбаатар руу 2 удаа эмчилгээнд яваад шинжилгээ гардаггүй нэлээд удаан хугацаатай зовлоо. Аргаа бараад хотод нэр бүхий хоттоо сангигдэх эмэгтэй эрэгтэй хоёр бөөд хандаж үзүүллээ. Нэг нь бүр сахиусын нэхэлтэй 9-өөс 11 сая төгрөгөөр бөө болох юм байна гэлээ. Дахиад хоёр эмэгтэй удхан дээр очтол бөө болохгүй бол бүр болохгүй нь 7-оос 9 сая өгөхгүй бол өгөх нь гэлээ. Тэгээ тэтгэврийн надад ямар тийм мөнгө байх вэ? Амтан ах дүүсийн димээр охиноо амьд байлгахын тулд болгохоос гэж бодоод нутаг руугаа буцаагаад очтол аймгийн төвд оюун сувд гэдэг
удган болтоо бүр багаасаа тодорсон сайн хүн байдаг гэж олон хүнээ сонсоод очиж уулзсан. Тэгээ танаа хүүхдүүд бол тийм юм байхгүй. Онгодгүй хүнийг болгож болдоггүй юм. Та нар бол одоо ангаах эмчилгээ хэрэгтэй. Тэгээд нэг сар гаруугийн дараагаас оншин тодорхой болно гэсэн юм шиг байна. За ингээд иймэрхүү зүйлсэд бас бити итгэрэл гэж иргэдтэй л одоо санаа зовнож бичиж байгаа л нэг өндөр насны захиа юм байна л да. Тэгээ охин нь одоо ундаг тусдаг болоод ингээд толгой тархин өвддөг болоод ирсэн чинь өө наач одоо бүү болохгүй юм байна сахиусаа. 7-оос 9 сая төгрөг авчирч авахгүй бол үхлээгээд ийсэн. Тэгээд одоо бол тэр хүүхднөөс гайгүй бол байгаа юм шиг байна. Тэгээ бус нь бас бодож болгооно үз. За 18 цаг 46 минут. За өнөөдрийн хувьд бол Монгол комент нэвтрүүлэг эхэлсэн цагаасаа энэ хүртэл ямарваа нэгэн байдлаар реклам сурталчилгааны асуудалтай тулсангүй. За эх 7 хоног одоо амралтын өдрүүд ирж байгаа сайхан амраарай. Эх 7 хоногийн даваа гараг 18 цаг тэг минутаас бас одоо рекламгүй Монгол комментээр эргэж үзэх тав хүнтэй уулзсан. Урайгаа хэлээд дуусгах уу? За. Монгол комментэд нэгтцгээе.